Сайн байна уу? Сайн байна. Би Иргэний бог өлтрийн байрлалын шинэ мэрэгчлэлтэй 2006 оны 9 сард Монгол улс шилжсэн. Наа Батэрдэн охтой адил биш гэдэг. Би Иргэний бог өлтрийн байрлалын шинэ мэрэгчлэлтэй 2006 онд шинжлэх ухааны технологийн сургуулийн барилгын инженери сургуульд элсэж ороод 2012 оны 1 сард бакалавр зэрэгтээ төгссөн. Миний нах цагч барилгын инженер мэрэгчлэлтэн байдаг. Тэр ихч мэн өөрийнхөө мэрэгжлийн оо сайхан тал те оо давуу тал ашиг тусаа надаа ер нь ухуулнаас ихрүүлсэн гэх юм да. Зөвлөд тэгээд би энэ мэрэгжлийг сонгосон. Би мэрэгчлэрээ 13 дахь жилдээ ажиллаж байна. Анх бол 2010 онд каркас зураг компани зургийн техникчээр ажлын гараа эхэлсэн. Дараа нь өрх гэдэг компани барилга бүтээцийн зургийн техникчээр ажилласан. Тэгээ 2012 оны 9 сараас 2019 оны 7 сар хүртэл MSS Property компани төслийн менежер, инженер, барилга бүтээцийн зурагчлалын инженер, барилга бүтээцийн зурагчлалын ахлах инженер гэдэг ингээд 7 орчим жил ажилласан. За энэ манай байгууллагаас хангамжаар тавьж өгсөн цүнх. Энэ амир геймер цүнх тавьж өгсөн юм байна л да. Миний хамгийн их ашигладаг зүйл уг нь бол гар утас юм байна. Команд байна. Би энэ гар утсыг ашиглаад өдөр тутмынхаа ажлыг амжуулдаг. Энэ утсаар бол би маглах гэрэл зураг авдаг. Тэгвэл би бол Time Stamp гэж аппликейшнийг ашигладаг. Тэр аппликейшн бол ингээ байршил, огноо, цаг минут, тэ тэгээ бүхний сайхан гаргаад яг маглах гэрэл зураг авахд хамгийн үр дүнтэй байдаг. За энэ гар утсаар би бас баримт бичгүүдийг сканертчдаг, шууд PDF болгоо явуулчдаг. Мөн гар утсаа ашиглаад Microsoft Teams, Zoom зэрэг аппликейшнүүдийг ашиглаад албаны хурлуудтай оролцдог. Outlook гэдэг аппликейшнийг ашиглаад мэйлээ шалгаад мэйлэндээ хариу өгчдэг. Манай энэ том бүгд групп юг ашигладаг байхгүй юу? Одоо ERP, Green ERP ашигладаг. Тэгэхээр би энэ аппликейшнүүдийг ашиглаад ажилтнуудынхаа цагийн хүсэлт, төлбөрийн хүсэлт батлах, гүйцэтгэлийн үйлгээг нь батлах зэрэг ажлуудаа амжуулчихдаг. Би бол энэ Power Bank-ыг ашигладаг. 100,000 мА-тай. Тэгээд энэ iPhone-ийн оролттой. Надад энэ таалагд гэдэг юм нь болохоор энэ хувийн харуулдаг. Power Bank бол би маш их ашигладаг. За дараа нь би энэ маус. Энэ маусыг бол би зориуд энэ маусыг сонгож хэрэглэж байгаа. Давуу тал нь бол эргономик. Нэг олон жил зураг зурсан. Тэгээд дээрэс нь би бугуугаа ингээ буруу тавьдаг зуршилтай. Тэгэхээр ингээд явандаа энэ мэрэгчлээс шалтгаалсан өвчин гэх юм уу да энэ шүрмс мөрс гэдэгчтэй өвчин байдаг тий. Тэр өвчин тусгаас эртлээ сэргээлээд энэ эргономик маус авч хэрглэж байгаа. Тэгээд ялангуяа энэ манай зураг зөл төр ажиллаж байгаа инженеруудыг би эргономик маус авч хэрглэеч гэж уриалж байна. Ковид гараад ихэнх хурлууд цахимаар хийгдэг болсон. Тэгээд хүмүүс гэрээсээ ажилладаг болсон. За би энэ чихвчийг бол хэрэглэх маш дуртай. Микрофон маш сайн гаралттай. Тэгэл ингээд толгойдоо ингээд зүүхэд маш хөвтийхэн, олон цагаар зүүхэд ингээд энэ хавд өвдөөдч байх эрсдэл байхгүй. Дэрсэн чихэн дээр даралт үүсгэдэг. Энэ нь бол над маш их таалагддаг. Манай том бүгд группийн дотоод хэрэгцээний дэвтэр их юм да. Хүнхэн, авсархан. За энэ дээр бол би одоо ажил давах ярилцлаг, элдв хурал зөвлөгөө, уулзалтууд, одоо харилцагч үйлчлүүлэгтэй их хурал дээр маш их тэмдэглэл үлддэг. Тэр утгаараа бол энэ тэмдрийг бол байнга ашигладаг. Манай энэ том бүгд группийн хувьд бол ийм зөвхөн дотоод хэрэгцээндээ зориулсан ийм номнууд эхлэн гаргадаг. За энэ бол одоо 7 дахь ном. За би бол ном уншихдаа бол хайлайтер ашиглах их дуртай. Яг гол гол хэсгээ дандаа хайлайт хийж ингэж явдаг. А тэгээ ном дээрээ шууд ингээд тэмдэглэл үлдээв чдэг. Ингээд жоохон ном өмөх болоход уншдаг юм да. Нийгмийн сүлжээнд бол их олон пэйж хуудсууд байна л да. Бас группүүд байна. Би гэхдээ бол ерөөхдөө нэг жоохон уламжлалт гэх юм да. Барилга цэгмийнхээ яг сэтгүүлийн эхнээс нь ингээд дуустал нь уншчихыг хүсчдэг сар болгоныхон дугаарыг. За манай энэ ерөн барилга дэд бүтцийн салбарынхны хувьд ажил мэргэжлийн давуу тал гэвэл нүдэнд харагдаж гарт баригддаг бүтээн байгуулалт гэдэг шүү дээ. Ингээд нүдэн дээр босоод ирдэг. А тэгээд энэ нь өөрөө нөгөө иргэдийн, дотор нь байгаа хүмүүсийн ая тухтай амьдрах оршныг бүрдүүлдэг тийм.
Гэхдээ нөгөө талаас нь сул тал нь юу гэхээр хүмүүсийн аяд тухтай амьдрах юм сайхан орчны бүрдүүлэхэд хийж байгаа юм бүтээн байгуулалтын ажил маань эргэн тойрон орчиндөө ингээ дуу чимээ үүсгэдэг ч гэдэг юм шүнийн цагаар бетон цутгалд авах хэрэг гардаг. Зарим тохиолдолд иргэдийн нөгөө орчны аюулгүй байдал алдагдах ч юм уу ийм зүйлс үүсч таардаг. Тэ энэ нь өөрөө нөгөө нийгэмдээ буруу мессеж өгчгөөд энэ ажлыг хийгээд байгаа хүмүүс л одоо болохгүй бүтгүй мэйгээд байгаа юм шиг ийм ойлголт өгчгөөд байдаг тий. Энийн жоохон сул талт гэж хардаг. Ашам цогшин бичсэн барилга архитектурын мэрэгжлийн удирдлагч гэдэг ном байгаа. Тэр номыг аваад хараад уншаад одоо мэрэгжлийнхаа мэдлэг ойлголт ер нь ямар салбар руу хөл тавих гэж байгаа гэдгийг мэдээл авчаасаа гэж хүсэж байна. За дээрэс нь нэмээд энэ салбарт яаж ажиллаад байгаа, энэ салбарт ямар асуудал тулгамдаад байгаа, энэ салбарт юу хэрхэн шийдэж байгаа гэдгийг одоо барилга цэгийн сэтгүүлийн сүүлийн 3 сарын дугаараа яваад уншичаасаа харчаасаа гэж зөвлөе. Ийм сайхан контент бэлдээд одоо гаргаж байгаа барилга цэгийн хамт олондоо баярлалаа. Намайг энэ хүү контентэнд зочноор үзсэнд баярлалаа. Тэгээ та бүхэнд ажлын амжилт хүсье.